өдөө санаагийн подкастыг сонсож байна. Сайн байна уу? Санаагийн подкастын ээлж дугаар та бүхэндээ хүргэж байна. За энэ хүү дугаараар ер нь та бүхэн анзаарсан бол сүүлийн 4 дугаар маань ерөөхдөө хүн өөр өөрийгөө мэдрэх, илэрхийлэх тал руугаа өрнөж байгаа ийм дугаарууд хийгдэж байгаа. Ерөөхдөө бол өөрийгөө ойлгох, өөрийнхөө мэдрэмжийг сонсох, өөр өөртөө анхаарал хандуулах, өөрийгөө хайрлах гэсэн сэдвүүдээр подкаст хийхийг эрмэлзэж байна. За өөрийгөө бүгдээрээ хайрлая, өөрийгөө хайрлах гэдэг үг байдаг. Хинч одоо хинд ч хэлж болно. Гэтэ өөрөө гэдэг үг бол хайр гэдэг хоёр үгийг тусдаа ойлгож аваад тэгээд бас нийлүүлж мэдрэх, амьдралдаа хэрэгжүүлэх хэрэгтэй баг. Тэгэхээр ер нь бол ингээд энэ self improve гэх юм уу одоо тийм хувь хүний хөгжлийн холбогдолтой юм шиг боловч би одоо энэ хүн мэдрэмж, мэдрэхүүн хөгжил, сэтгэлийн хөгжил гэж одоо нэрлэхийг илүү хүсэж байгаа. За тэгээд зөвхөн намтай холбоотой уншигч авчулагчтай холбоотой байхаас гадна илүү үнцэнтэй хүн дээр төвлөрсөн үнцэнтэй сэтгэл дээр төвлөрсөн үнцний бүтээхийн хүслэн болж байгаа энэ хүү подкастын дугаарууд маань одоо хийгдэж эхэлж байгаа гэдгийг дуулах таатай байна. Тэгэхээр өмнөх дугааруудыг сонссон бол ер нь бол гадарсан баха гэж найдаж байна. За энэ хүү дугаарт маань сэтгэцэмж мантахагчтай зөвлөгөөнийхэн өрөөнд уулзаж ярилцсан байгаа. Мантаа ихчтэй ярилцах юмсан надад одоо ярилцах боломж олох болоо гэж их бодож байсан. Тэгээд өмнө нь хальт гэх юм уу нэг нэгэ хальт таньдаг байсан учраас тэгээд ерөнхийдөө бол миний хүсэлтийг хүлээн аваад тэгээд хоёр ярилцсан байгаа. Зөвхөн одоо хүмүүсийн асуух хүсэж байгаа асуултаас гадна надад яг нөгөө мэдрэмж, сэтгэл гэдэг зүйлийг илүү ярих туфта хүний хувьд мэрэгчлийн хүний үүднээс мэрэгчлийн зөвлөгөө зөвлөгөө гэхээс илүү одоо мэрэгчлийн тэр туршлага, үзэл хандлага, үзэл бодлыг нь сонсгоё маш хүсэж исэн. Тэрнийхөө олон асуултуудыг бол авсан байгаа. Тэр миний хувьд бол өнөөдөр бол үнэхээр гоё. Амар амьдрах ихтгэлтэй, өөртөө ихтгэлтэй болох үдр бол өнгөрсөн. Тэр өөртөө яг хэрэгтэй хариултуудаа авч чадсан гэсэн үг. Тэгэхээр та нарт ч гэсэндээ сонирхолтой байх болоо гэж найдаж байна. Ингээд дугаараа хүлэн аваа сасна. За сайн байна уу сонсогчдоо. Санаагийн подкастын энэ удаагийн дугаар та бүхэнд хүрч байна. Энэ удаагийн зочноор сэтгэл зэмж мантаа ихчигийн урьж оролцуулж байна. Аа тэнд өглөөний мэд төргий. За сонсож байгаа бүх хүмүүстээ бас өглөөний мэд төргий. Тэгээд санаадаа бас намайг урьж оролцуулсанд маш их баярлаа. Яг тэгэхээр би бас өөрөө санаагийн подкастыг бас сонсогч байна. Баярлаа. За яриа ер нь бол одоо ментал хэлт буюу сэтгэл зэмийн эрүүл мэндийн асуудал аюу маш чухал хэрэгцээтэй хүн болгоо мэдэж авах хэрэгтэй болсон. А тэгтээ илүү хүнд утгаар ойлгоод өгдөг юм шиг надад санагдаад. Тэгээд яг энэ тал руугаа ярилцъя гэж бодсон. За харин ерөөхдөө сэтгцийн эрүүл мэнд чинь жоохон эмзэгтэй асуудал бас сэтгцийн эмгэгтэй гэр хүмүүс ачаа уддаг ч юм уу, шоолдог эсвэл намайг юу гэж бодох хол хэд хүмүүс ч юм хэд айцгаад байдаг. Тийм учраас одоо энэ талаар илүү их ярилцъя. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагч гэсэн сэтгцийн эрүүл мэндийн асуудлыг сүудрээс гаргая гэдэг бас зарчим барьдаг байхгүй юу? Дандаа сүудрэрт байгаад байдаг. Одоо жишээлбэл хавтартай зүрхний өвчтөн хүмүүс бол өөрийгөө өө миний зүрх өвчтөд би ийм хавтартай гэж хинтээч одоо санаа зовхгүй л энэ алангуу ярьч чаддаг те тэгэн готл сэтгцийн асуудал төр ихээрээ хэрэгчлэн хаалттай байгаад байдаг. Тийм учраас энэ асуудыг сүдрээс гаргаад одоо ярилцах гэж байгаа. Санаагаа би бол аягүй мэдрэмжтэй цаг уяа олсон юм гоё дугаар хийж ин л гэж бодож байна. Баярлалаа. Нэг нэг хүмүүс сэтгцийн эмч бас сэтгэлзүйч хоёрыг ер нь нийтдээ ер нь ялгадаг байхгүй юу? Тэгээд та энэ талаар яг юуны ялгаатай хэ гэдэг ярьж өгөөч. Аха. За сэтгцийн эрүүл мэндийн тухай хууль гэж байдаг. Тэрнэр болохоор яг энэ хоёр асуудлыг
нөгөө нэр томьёоны тайлбар дээр нь оруулаад өгсөн байдیں۔ Сэтгцийн эмч гэдэг нь болохоор эхлээд 6 жил ангаахын сургуульд сурна тийм эмчээр сурна үнэн мэрэгчлэн эмч 6 жил сурлаа. Ахаа 2 жил сэтгцийн эмийг судлаач эмч гэдэг бас 2 жилийн хугацааны резидентийн хөтөлбөр гэж байдаг энд суралцсан. За эмнийхээ дараа ахаа 6 сар ерөнхийдөө ингээд 6 жил сураад 2 жилийн резидент тгээс сэтгцэн эмч гэж болж байгаа. Тгээс сэтгэл засалж эмч гэж тий бодол болохыг одоо өсөх юм бол ахаа 6 сарын төрөлцөн нарийн мэрэгчлийн курс хийгээд ингээд ерөнхийдөө 8 жил орчим тий 9 жил орчмын хөтөлмөрийн дараа ерөнхийдөө сэтгцэн эмч болдог. За нөгөө сэтгэл зүйч гэж байгаа нь болохоор одоо ихтэй сургуулиуд тий МУИС, ШУТИС, МУБИС гэдэг нэрийн сургуулиудад сэтгэл судлалын ангийг 4 жилийн хугацаанд дүргээд тэгээд төсөж байгаа мэрэгчлийн ил ерөнхийдөө сэтгэл судлаач гэж байна. А тэгээ бас энэ хүмүүсийнх нь үйлчилж байгаа хүн ам нь бас ялгаатай л да. Сэтгцэн эмч бол сэтгцэн үед эрүүл хүнтэй ажиллана. Сэтгцэн үед тулгамцаа асуудалтай хүнтэй ажиллана. Дээрээс нь эмч учраас нөгөө эм бичих одоо сэтгэл зүйн нойрны эмч гэдэг юм үү те бичих хэрэгтэй. А тэгээд сэтгцэн эмгэхтэй хүмүүсийг оошилж эмчилтгээр илүү одоо онцлог сэтгэл зүйч хүн болохоор ирүүл хүмүүстэй ажиллана сэтгэлцээ да тэгээд мэдээж тулгамцаа асуудалтай хүмүүстэй ажиллана зөвлөгөө өгдөг ийм хүмүүсийг ерөөхдөө ингэж хувааж үздэг. Сэтгцийн эмч нь болохоор илүү имижор бичих боломжтой. Тэгээд бас эмгэх талдаа илүү ажиллана тий. Аль талд нь ч ажиллаж болох болцоотой л гэсэн үг л тий. Та яагаад ийм мэрэгчлийг сонгосон бэ? Энийг гэсэн нэр надад зэрэг анх удаа л хэлж байна тий. Яг ойр дотны хүмүүс асуудаг л да. Тэгээд би нөгөө ах юмч болыг л хэл манаа сурулцсан 6 жил учраас одоо бүгд л ангийнхан ямар аль юмч болох вэ аль юмч болох вэ гэж бүгд өөр өөрсдөндөө ирэл хайгуул хийдэг. Тэгэл явж байгаа л 4-р курс хүртэл эвний юмч болохоор хэдэн мэдхгүй аагласан явж исэн чинь сэтгцэн блок гэдээ ордог байхгүй яг сэтгцэн юмг ордог сэтгцэн эрүүл мэнд гэсэн блок ордог. Тэгээд тэрний анхны лекц нь одоо манаа салбарын одоо залмас эцэг гэж ярих юм уу манаа бидний багш гэдэг бимсүрэнгээд одоо үлд толцсон. Тэгээд бимсүрэн багшийн лекц анх эхэлсэн. Тэгээл эхлээ сэтгцэн эрүүл мэнд бол ингээд гээд тэг Фройдийн тухай ярьсан. Тэгээ сэтгц биелгийн хөөгчл тэ хүүхэд нас яагаад одоо хүүхдийг төрөхт нь яагаад хөхөх ёстой юм гэдэг ч юм тэ энэ тухай ингээд лекцэн дээр ярьсан чинь би бүр шокнд ороод амьдралдаа анх удаа бүр тийм одоо миний сэтгэлийг амар хөдөлгсөн ч гэдэм юм миний бүр яг зүрхрөө ингээд орсон. Тэгэл хөөх ийм юм байд юм биш тэ тэг ямар гоё юм гээд тэгэл яг баг тэр лекцэн дээр юу сэтгцэн юмч болно гэж шийдсэн. Тэгээд эргэлт буцалтгүй шийдэл явсан. Тэгээд эргэн тойрны хүмүүс зарим нь бол амар гайхаж хүлээж авсан. Очиж сэтгцэн юмч юм уу гэдэг ч юм уу те. Нөгөө л нэг одоо буруу ойлголт те. Тэгээд ямар сайндаа маташ галзан хүн шахаад нэг галзуу юмч болоо яана гэд манай найз ээж нь бүр тэгжсэн байхгүй. Тэгээд тэгсэн ч гэсэн очиж сэтгцэн юмч болсон. Одоо бол амар баярлагдав те. Хамгийн баг тансаг мэрэгчл гэж боддог шүү дээ. Юу л баг хүний амийг аврах мэрэгчл шүү баг хартаа шүү. Тийм чи. Ерхидөө хүн сэтгэл нөгөө эрүүл бол бие эрүүл гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр ер нь хүний сэтгэл оюун ухаантай ажиллах нь яг тэ нүдэнд харагдахгүй, гарт баригдахгүй ч гэсэн тийм ийм хийсвэр шинжилгээ ухаан ч гэсэн тэрнтэй харилцаад, учрыг нь олоод, тэгээд учрыг нь тунгаагаад ч юм уу тийм хүний асуудлыг шийдэх бол нэгдэг бол юу гоё гайхамшигтай санагцдаг бол. Бас тийж боддог. Баярлалаа. Манай ингээд ойр тарны хүрээлийнхэн ер нь л утга уран зохиол тайртай хүмүүс эдг. Ном уншигч, номын орчуулагч, зохиолч, дизайнерууд гэдэг. Тэнгүүд өөртөндөө одоо сэтгэл зүйн асуудал юм уу? Дулгарнгуут нөгөөний тэрнтэй холбоотой аюу олон дөө шүлэг янз бүрийн байдаг. Тэгэхээр ингээд өөртөнд тохиолж байгаа зүйл аа тохиолдож болох юм байна. Уус байдгийн юм гэж хүлээж автахгүй юу? Тэнгүүд тэр нь ингээд яг үндэ бас ингээд богшаад ч юм уу яг ингээ өөрт нь улам асуудал болгоод байгаа юм шиг надад нэг мэдрэмж төрдөг юм уу тий санагддаг. Тэгэхээр хүмүүс яг энийг үнэн гэж бодож байгаа бүх асуудлынхан ч юм уу ямар нэгэн тийм өөрт нь ямар хэцүү байгаа шүү дээ. Тэр мэдрэмж гэдэг нь яг сэтгэл зүйн шинжилгээ ухаанд ч юм уу яг яаж ойлгогддог бол ер нь юутай холбогддож бол басдаг бол. Мэдрэмжийн тухай тий мэдрэмж болохоор ерөнхийдөө сэтгэл хөдлөлийн хамгийн одоо жижиг нэгчтэй хамгийн бага нэгч юм гэж үздэг. Тэгээ мэдрэмж гэдэг нь бол ерөнхийдөө хүн нийгэм хүрээлэн байгаа орчин нь сэтгэлээрээ тань мэдээд тий сэтгэлээрээ тань мэдээд тэрнийхэн үндсэн дээр гарч байгаа одоо олон төрлийн байдлуудыг хэлж байгаа.
Жишээлбэл мэдрэмжүүд бол эерэг болон сөрөг гэж ерөнхийдөө хувааж байна тий. Тэгэхээр эерэг мэдрэмжэд гайхах, баярлах тий, догтлох тий, иймэрхүү мэдрэмжүүд орно. Тэгэхээр ерөнхийд хүнд тэр хэдэн ч төрлийн ямар ч мэдрэмж төрж байна. Гэхдээ яг нэг бүлэг мэдрэмжүүд нийлээ сэтгэл хөдлөлийг үсгдэг ч юм уу гэж ойлгож байна л да. Тэгэхээр ерөнхийдөө урлагийн үнс болохоор нөгөө аюу мэдрэмжээр баялаг. Тэгээ дээр нь трийгээ нөгөө илэрхийлэх чадвар өндөр байдаг. Жишээлбэл одоо шүлэг бичдэг тий. Тэгээ магадгүй нөгөө юу шүлэг бичдэг хүмүүсээ ярьдаг шүү дээ. Онгод орлоо гэл тий. Тэр бол магадгүй олон төрлийн мэдрэмж нэг дор хүнд цуглараад трийгээ одоо нөгөө үгээр илэрхийлж гаргаж байгаа хэлбэр. Тийм учраас мэдрэмжийг бол ерөнхийдөө байнга илэрхийлэх, ярилцах, гадагшлуулж авах хэрэгтэй гэж үздэг. Ялангуяа сөрөг мэдрэмжийг. Сөрөг мэдрэмжийг гадагшлуулахгүй илэрхийлэхгүй утх юм бол нөгөө чиний төрөний хэлсэн тийм нөгөө богшин гэдэг тий. Сав хог одоо хогийн савд ч гэсэн хог хийгээлээ, хийгээлээ, хийвэл тэрний өдр дүүрэн шүү дээ тий. Тэгэхээр нөгөө илэрхийлээгүй Фрейдийн ч гэсэн нэг алдартай үг гэдэг шүү дээ. Илэрхийлээгүй сэтгэл хөдлөлөд хэзээ нэгэн цагт ямар нэгэн байдлаар илэрч гарч ирдэг тий. Тийм учраас сөрөг мэдрэмжийг илэрхийлж гарах сурах хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ бол нөгөө одоо хүний дотроо асуудал бүгшдэг дүүрдэг нэг өдөр тэгээ тэр нөгөө хаардаг тий. Тэгэхээр ямар нэгэн байдал одоо маш их уураар ч юм уу маш их гонгиар маш их одоо ямар ч юуар ч илэрч болно. Тий. Тэгэхээр ганцхан сүрэг гэхгүй мөн эерэг мэдрэмж гэж суулт сурах хэрэгтэй. Зарим хүн нөгөө гаднаас нарахад баярлаа даа мэдгэдэггүй, гүнглээ даа мэдгэдэггүй, уурлаа даа мэдгэдэггүй тийм байдаг шүү дээ. Тэсийн дотроо ингээд асар их баярлагдаг ч юм уу тийм байдаг. Тэгэхээр эерэг мэдрэмж гэж гэсэн бид нэр гадагшлал сурах хэрэгтэй. Тэгээ магадгүй тэр сүрэг мэдрэмжийг илэрхийлэхгүй байсаар байгаа сэтгэл готрол болдог болов уу? Тий, тий, яг үнэш. Ер нь тийм л шалтгаан таа хвчлэн. Нөгөө харилцааны асуудлууд тий, шийдвэрлэж чадаагүй. Одоо асуудлууд юу ч ажвал энийг илэрхийлэхгүй, гарахгүй, хэлэхгүй. Ингээ удаад яваад хахаар энэ одоо сэтгэл хөдлөлөөр илэрч болно, ойруудлаар илэрч болно, сэтгэл төвчлэлээр илэрч болно, хархаг ядаргаагаар илэрч болно. Нөгөө биеийн сэтгэлийн өвчин, биеийн өвчин болно гэж ярьдаг тий. Одоо сүүлийн үед психосоматик шинжлэх ухаан гэдэг айгу бас хөгжөөд байгаа. Тэрний нэг нь болохоор яг энэ байхгүй. Сэтгэлийн өвчин, биеийн өвчин болдог. Тэгэхэд эмнэлэгт үзүүлээ явахаар өө шинжлэх чинь зөвгөр бай, зүрх чинь зөвгөр юм тий. Яагаад тэгэхээр ходоод нүртүүд байгаа юм шиг, толгойн нүртүүд байгаа юм шиг, зүрхээр нь хатгуулаад байгаа юм шиг мэдрэмжүүд ер нь төрдөг, хөлөрдөг тий. Нойруудаг ингээд. Тэгэхээр нүртүүд надад нэг асуудал байна гэд баг эмнэлгээр явдаг. Тэгэхээр нүртүүд нь шинжлэхэнд нь зөвгөр байгаад байдаг. Тэгээ хүн яах ёстой вэ гэд ингэ хэрэг аа гэд ерөөд сэтгцэн юмч руу явуулдаг, сэтгэлзөч руу явуулдаг. Маш олон төрлийн шинжүүд илэрнэ. Сэтгэл хөдлөлийн талаас, танин мэдхүйн талаас, танин мэдхүйн талын шинжүүд бол бас хүмүүс төв юм илэрдэг. Энэ юу гэхээр нөгөө анхаарал төвлөрөлт удаашрдаг, нөгөө ажил нь гараас нь гарахаа больдог тий. Бүтэмжгүй болчдөг. За тэгээд юм аагүй амархан мартас сандаг тий. Имэрхүү байдлаас илэрч болно. Төрхүүлийн талаас илэрч болно. Энэ дээр болохоор хүмүүс маш хурцартай. За дээрэс нь арх, архны нэвтрүүлгийн хэрэглээ. За сүүлийн үед масууруулах бодис тий, тамхины нэвтрүүлгийн хэрэглээнүүд байгаад байдаг. За тэгээд төрхүүлийн талаас нөгөө уурцартай явж байгаа янз бүрийн буруу хүнтэй модалцдаг тий, зодон цохоо гэдэг ч юм имэрхүү нөгөө хүн маань хочноосаа өөр төрхөлтэй хүн болж хувирдаг. Тэр иймэрхүү бас шинжүүд, биеийн талын шинжүүд бол гардаг. Хүмүүс бол ерөнхийдөө сэтгэлзөө асуудлыг хамгийн түрүүнд нь биеийн асуудлаар яг илэрхийлэх нь их байдаг. Би нойрог болчлоо. Миний толгой өвдөв те гэдэг ч юм уу те. Тэрнээс би сэтгэл санаа руунаа те. Миний сэтгэл өвдөд юм гэж ярьдаг хүн бас тэр болгон бас байхгүй те. Тэгэхээр биеийн шинжээр айгүй илэрдэг. Тэгэхээр маш олон бүлэг шинжүүд илэрнэ дээ. Надад тохиолдож шиг тэмдэг даа. Тэгэхэд ер нь бас манай хүрээнийхэн заа. Манай тэ ер нь өөр тохиолдсон юм аа гэх юм бас нөө илүү нээлттэй ярьдаг хгүй юу? Аха. Тэнгүүд бас яг нэг тийм үлэгт бодол гэж ярьдаг байсан ямар ч үс идэв юу? Тий. Аха. Тэг дээрээс нөө шүн за өөрийнх нь нэрийн хэлгүй өрлөлтэй. Шүн нөгөө унтаж чаддгүй ганцаараа гэртээ унтаж чаддгүй тэгэхээр ингээд айцтай. Тий, айцтай. Хинийг ирээд чирээд аваачих болов уу? Тэр чинь насмын төрцөн эрэхтэн байхгүй. Тэнгүүд
тэр нь өөрөө нэг амар заваадаг. Тийм бол хар гэртээ ганцаараа хон чаддаг юм уу тий. Тийм багаад тийм. Тэгэхээр өөрөө болохоор бодготой ганцаараа ингэ багвахтай эмитэй хамт хөдөөгөр оролд амжиж жаад модон жорл руу ганцаараа орой явхалдаг. Тэгээд тэрнээс аюух айж цочноос болоод би одоо хүртэл одоо ийм багаад багш шиг байна гэдэг өөрөө гаргалга гаргацсан байгаа даа. Гэтэ ер нь сэтгэл зүйчдэр очоогүй. Тэгэхээр яг нөгөө нэг юм бага наснаас тэрийг бүр мартцсан бол тэр айцаа бас мэдгүй шүү дээ. Тэгэхээр бага наснаас үлдсэн тэр зүйлүүд хүн дасан төрөй хэр удаан үргэлжилж хэр ноцтой байд юм бол бага насны сэтгэл зүйн одоо гэмтэл гэж ярьдаг манайх. Тэгэхээр бага насны сэтгэл зүйн гэмтэл бол өөрөө аяггүй ач холбогдолтой. Ялангуяа энийг зөв тайлахгүй тий асуудлыг шийдвэрлэхгүй бол яг одоо таны найз ч юм уу олон хүмүүс шиг том болсон өсөр наснд одоо эхлээд тий нас биед гүйцээ хойноч гэсэн энэ асуудлууд үргэлж байсаар байна. Үргэлжилсээр л байна. Тэгэхээр энийг яаж шийдвэрлэх одоо саяны жишээнээр бол өөрөө бага насндаа юм сэтгэл зүйн аюул гэмтэл авсан байна шүү дээ тий. Тэгэхээр энэ асуудлыг өөрөө ол хумсарлаад ойлгосон байна. А гэхдээ магадгүй сэтгэл зүйч сэтгцэн хэмжээнд тусламжтай энийгээ бүр одоо далд хумсраас далд хумсарч ерөнхийдөө хадгалагтаад үлдсэн тий. Тэгээд энэ нь одоогор нөгөө яг нойрны өрчлөлт болж илэрж шүү дээ тий. Одоо нойрны шүний айдас гэж ярьдаг. Тэгэхээр энэ байдлуудыг ерөнхийдөө сайн харилцсан магадгүй тэрнээс өөрчлөгдсөн асуудлууд байхыг үгүйсэхгүй тий. Нэг биш одоо өөр ахаад сэтгэл зүйн гэмтэл үнтэй холбоотой. Тэгэхээр энэ асуудлыг хамтдаа одоо ярилцаад ил гаргад одоо далд хумсраас хумсарт оруулж ирээд энийг илүү одоо сэтгэл оюун бодол одоо үйлдэл дээр бүгдийг ойлгосоор энэ асуудлаас ерөнхийдөө салах боломжтой гэж үздэг. Тийм тэгэхээр мэдээж ч насанд хүрсэн хүн гэж ганцаараа байж хахад хэцүү юм гэдэг чинь айгүй өөртөө л хэцүү шүү дээ. Сэтгэл зүй тэгэхээр сэтгэл зүйн тосломж бол ер нь авах шаардлагатай энэ кейс дээр бол. Ойлгочоод ээ. Гэхдээ яг бүрэн ойлгоход бас магадгүй тусламж хэрэгтэй шүү дээ тий. Тэгэхээр энэ асуудал дээр бол одоо төрөний үйлэгт айдас гэсэн тий. Төлөвт бодол албатмал үлийн эмгэг гээд OCD гэж ер нь ярьдаг. Энэ асуудлууд ч гэсэн бас ерөнхийдөө бага насанд үүссэн сэтгэл зүйн гэмтэлтэй холбоотой байдаг. Тэгэхээр тухайн хүн болгонд өөр өөр байна тий. Сэтгэл зүйн гэдэг тийм учраас ерөнхийдөө өөрөө ганцаараа шийдвэрлэж чадахгүй байвал сэтгэл зүйн тусламж заавал аваач гэдэг л бид нар бол зөвлөдөг. Тэр ер нь сэтгэл зүйчээс илүү сэтгцэн эмч бараг илүү тий ер нь чимэг гэж боддог байхгүй олон улсын өвчний ардоор ангиллыг Монгол улс баримтлагдав. Тэгэхээр энэ одоо төрийн ярсан хоёр асуудал бол хоёулаа сэтгцэн эмгэг гэдэгт ордог. Тийм учраас сэтгцэн эмч илүү тослно. Ер нь тэгээд хүмүүс бас юм байдаг шүү дээ. Сэтгцэн эмч хэрэл нөгөө шисрэний ч юм уу тий. За ингээл яг хүнд юм боддог. Гэтэл нөгөө тэр сэтгцэн эмгэг дотор ч нойрны эмгэг өөрөө орж ийн. Тий, нойрны эмгэгтэй нойргүй хүн бол сэтгцэн эмгэгтэй хүн бах юм шүү. Арх удаг хүн тий, арх хэтрүүлэн согтууруулах ундаа хэтрүүлж хэрэглэдэг хүн байвал энэ сэтгцэн эмгэгтэй хүн. Тамиг татдаг хүн би өөрийг одоо зарим тамигддаг хүний та сэтгцэн эмгэгтэй гэж хэлвэл амар уурална тий. Гэтэл тамиг өөрөө сэтгцэн эмгэг гэдэг оншинд орж авдаг. Англилд орж авдаг. Тийм учраас сэтгцэн эмгэгчүүд дэлхийд арай бараг 3-4 хүн тутмын нэг нь сэтгцэн эмгэгтэй гэж хэлдэг байхгүй. Тэгэхээр хүмүүс хүүшээ амар юм бэ гэдэргээд амар санаа зовоод ч юм уу яа на ийм хэмжээнд хүрсэн юм ямар амар юм бэ нэг асуудлыг шийдэж чээ гэдэг ч юм иймэрхүү байр суурьнаас ханддаг гэтэл нөгөө орж байгаа асуудлууд нүрэ айгу түгээмэл тохиолддог. Одоо жишээлбэл Монгол эрэгтэй одоо хоёр эрэгтэй тутмын нэг нь архны хэтрүүлэн эрэглээтэй байна. Хоёр эрэгтэй тутмын нэг нь тамхины тамхин дондох эмэгтэй байна. Катин дондох эмэгтэй байна гэдэг ингээл ярил л та. Тэгэхээр л айгу өндөр байгаа тий. Монголд ирүүл. Ер нь тэгээд сэтгцэн эмгэг чинь бас 3 хуваадаг шүү дээ. Хүн амыг, дэлхийн нийт хүн амыг сэтгцэн байдлаар 3 хувааж авчихдаг, хайхгүй. Нэгд нь ирүүл сэтгцтэй хүн гээд. Энэ нь болохоор нийгэмд одоо тасн зохицох чадвартай, ажиллаж амьдрах юм боломжтой ийм хүмүүсийг сэтгцэн үед ирүүл хүн гэдэг. Тэр сэтгцэн үед ирүүл хүн бэ гэхээр энэ тасан зохицох чадвартай. Хүрэлэн байгаа хүмүүстэйгээ хамтарч ажиллах тийм амьдрах юм боломжтой үнийг л ирүүлгээд байгаа. Хоёрт нь болохоор сэтгцэн тулгамцсан асуудалтай хүмүүс гэж байдаг. Энэ нь болохоор төрөний харьсан нойрны асуудал тийм байна. Гуравт нь сэтгцэн эмгэгтэй хүмүүс гэж үздэг байхгүй юу? Гэж хувааж авч үздэг. Тэгэхээр нүжиний асуусан шиг ирүүл хүн байх юм уу? Гэж ирүүл сэтгцтэй хүмүүс байна байна. Наа эргэн тойронд өөрийнхөө одоо
сүрэн мэдрэмжээ яаж гаргахаа мэддэггүй гэх юм уу? Одоо яг хүн болгон шүлэгчэд дуу зохиогоод байхгүй шүү дээ тийм. Тэгэхээр тийм. Нөө хүн бас уурлах нь хэр тэр чинь нөө хортой харилцаа олчоод одоо яг ингээд юм сүрэг авцсан юм аа ингээд хөрнгөлүүлж байсаар агаад тэр нь архитектурын хэрэгслэний дараа гинт гарч ирдэг. Аль эсвэл өөрөө ингээд үзийн хадаад өөрөө гинтэх ч юм уу тийм орлууд болж гарч ирээд байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй тийм. Иргэн тойрны хүмүүс донд бас тийм үзэгдэл бол ер нь бол байгаад байсан. Тэгээд энэ л дээр BS яг яаж туслах ёстой юм бол тэр хүмүүст гэж бодсон. Ерөнхийдөө тэр чиний асууж байгаа асуулт бол илүү өөрийгөө гэмтэх хариуруулыг асууж байна. Гараа зүсдэг ч юм уу. Тэ? Аа, ерөнхийдөө бас аягүй төгөөмөл байдаг. Өөрийгөө гэмтэх тэр бас амиа оролтын тухай ярина л та, тэ? Амиа оролт бол ганцхан Монголд юм өндөр байгаад байгаа юм шиг. Ерөнхий дахинд өндөр монголч одоо 2-3 жилийн өмнөчлөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагын нөгөө амиа оролтын төвшнгөө тест 3-т орж исэн шүү дээ. Тэгэхээр Монгол амиа оролтын тухай ярихаар ихтэй тоо баримт ярил зүгээр баг тий. Дэлхийд аяр ер нь 40 секунд тутамд нэг хүн амиа оролж нас ордог гэж үздэг. Тэгээд 15-аас 29 насны залуучуудын нас оролтын хоёр дахь шалтгаан өөр амиа оролт гэдэг. Аа тэгээд амиа оролтын шалтгаан бас дэлхийн улс орнуудаас бас шалтгаалаад харилцан адилгүй гэдэг. Жишээлбэл Азийн орнуудад илүү нөгөө харилцааны асуудал, сэтгэл зүйн асуудлаа шийдвэрлэж чадаагүйгээс шалтгаалаад тэрийг шийдвэрлэх арга зам болгож хэрэглэж амиа оролцож байгаа тохиолдол өндөр гэдэг бол Европт болохоор сэтгцэн эмгэгтэй одоо нөгөө аншлагдсан те сэтгэл готролтой хүмүүс ч юм уу эсвэл мас уруулах хүчин донтолт. Аа тэгээд үрээтэй тоглоом юм донтолт одоо хүмүүс илүү өндөр байдгаа. Тэгэхээр бид нэр шалтгааныг ойлгох хэрэгтэй. Хүмүүс ингэдэг амиа оролтын тухай ярихаар өө тэд нар чинь юу гэж ирүүлэх юм амиа оролцож идэв те гэсэн ойлголт байдаг. Гэтэл Азад бол яг сэтгцийн хувьд ирүүл хэрнээ сэтгэл зүйн асуудлаар тайлч чадаагүй шийдвэрлэж чадаагүй ийм хүмүүс амиа оролт шалтгаан бол шалтгаантай байна гэд олон судалгаагаар бол ингэ гараад ирсэн байна. Улсын ерхий прокурорын газар те сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв ингээд судлаач нар хийсэн судалгаа нь бол энэ үр дүнгууд нь бол байдаг. Тэгэхээр хамгийн түрүүнд одоо энэ хүмүүст яаж туслах вэ гэж байна шүү дээ. Яах вэ гэхээр ерөнхийдөө бид нэр эхлээд хамгийн basic юм одоо үндсэн суурь юм болохоор сэтгэл зүйн боловсрал гэдгийг бүр хүүхэд наснаас нь олгомоор байгаа юм. Аа тэгэхээр хүүхэд наснаас нь олгоно гэхээр бас аав ээжүүд нүрээ энэ тухай мэдэх түнгүү учраас дахиад аав ээжээс нь эхлэх болоод байгаа юм. Тэгэхээр эцэг эхчүүд өөрөө сэтгэл зүйн боловсрал гэж юу юм? Сэтгэл хөдлөл гэж юу юм? Ямар үед одоо хүүхэд чинь үнэхээр хэцүү байгаад байт бид нар яаж туслах одоо болох вэ гэдгийг аав ээд нарт олгоно. Ингэсэн цагт хүүхдүүдтэй энэ зөв үлгэр дуурайл юу зүйл нь ярилцсан тий. Дараа нь иргэн тойронд нь байгаа бас ганцхан эцэг ингээд оролцоод ил багш нар тий. Хүүхэд бол ялангуяа өсвөр насндаа сургуулийн орчинд хамаг ихэнх цагаа өнгөрүүлдэг тий. Тэгэхээр багш нар тас энэ боловсролыг олох хэрэгтэй байна. За ингээд явахаар сэтгэл зүйн боловсрол гэдэг бол хамгийн эхлээд чухал байна. А тэгээд энэ чинь хамгийн чухал юм нөө чи түрүүн хэллээ шүү дээ. Сэтгэл зүйн асуудлаа яаж тайлхаа мэддэггүй нүд нь хоримтлагдаад яг одоо олон кейс дээр ингэ уралцж байгаа. Уралсан үедээ тий, бухимдсан үедээ ингээд ерөнхийдөө гараа зүсчихтээ. Яг энийг ерөөсөө яаж хянч чаддгүй. Тэгэх одоо зүссний дараа ч юм ингээд жоохон тайвширдаг. Асуудал шийдэгч байгаа юм шиг санагддаг гэдэг. Тэгэхээр бид нэг нөгөө гараа зүсгүйгээр өөр одоо уур бухимдлаа, гонг готрлаа ч юм уу тайлах олон арга байгаа шүү дээ. Тэгэхээр энийг л бид нэр зааж өгнө гэсэн үг л дээ. Тэгээд насанд хүрсэн бол яг тэрэнд суралцаад магадгүй цаг хугацаа хэрэгтэй. Тэгэхээр бас өөртөө ууггүй байх хэрэгтэй. Ингээ уралцж байгаа хүмүүстэй харахад яг ихний нэг 10 уралцлалтанд одоо яг ингээл дараалал цагтаа ирдэг хүн бас айгүй ховор тий. Тэгэхээр өөртөө төлөө бас ингээд хүчин чармайлт гаргах хэрэгтэй. Үнэхээр энэ бол асуудал болж штэ тий. Тэгэхээр гараа ингээд зүсчих нөгөөдгүн сорио үлдсэн. Одоо хувцас хүмүүс чаддгүй байнг гараа нуудаг ч юм уу. Одоо хүмүүс бас энэ талаар мэдгэдэггүй их болсон учраас сүлийн үед хөлөө зүсдэг ч юм уу тий. Яг биеийнхээ харагдахгүй хэсгийг зүсдэг өсвөр насны хүмүүс бас их болсон ингээд. Бид нар үзлэг хийгээд бүхэн биеийн үзлэг хийдэг. Тэгэхээр гарын зүгээр байдаг. Тэгэхээр хөлөө зүссэн, кицээ зүссэн. Тэгэхээр яад ингээд зүссэн гэхээр аав гэж харахгүй штэ, найзууд харахгүй. 100 ингээд хувцас өмсгөр те нөгөө хичээлийн шаардлагаар ингээд хань зүг цамц өмсөх хэрэгтэй болно. Тэгэхээр кист зүтгэж юм ингээд
цааштайхны ирээдүйн амьдралд энэ чинь насан туршдаа ингээд сорив болоод үлдчихэ. Тэр тухай ярих болгонд эмзэгтэй хүн болгонд өө би ингээд гээд бүх амьдралаа ярих хэцүү. Тэгээ нуугаад ах хэцүү. Тэгэхээр одоо магадгүй ингээд оролтлого хийж хэлж байгаа хүмүүс ч юм уу те оролт хийж исэн юм хүмүүс байх юм бол заавал сэтгэл зүйн тусламж аваач ээ л гэж одоо эмчээ хувиас зөвлөн. Тэгээд чи ганцаараа биш те ер нь иймэрхүү хүмүс бас байдаг. Тэгэхээр энэ асуудлыг бас шийдсэн хүмүүс бас байдаг. Тийм учраас боломж байдаг учраас заавал тусламж аваач ээ гэдэг л бодлого хэлэх байんだ. Тэгээ ерөнхийдөө яг тэр гараад зүтг хүмүүс ингээд олон явсаар аваад үлд дахин давцаар аваад ч юм уу амь орлох ч юм ийм үйлдэлээр төгсөх магадлал бас байдаг. Тийм учраас ерөөдөө эрт дээр нь тусламжлах авах шаардлагатай. Ерөөдөө айгу төвэмэл бас тохиолдол. Хав өргөн тайрнагаан хүмүүс ийм хүмүүс байдаг юм ч гэдэг юм тиймэрхүү байдлаар ханддаг гэж магадгүй л дээ. Гэхдээ бол төвэмэл тохиолдол учраас хөвөх байгаад гэдэг. Тийм. Би бас яг хажууд хүн гараад зүсэн тохиолдолтой таарсан гэх юм би өөрөө байж байгаа нөгөө өрөөнд хажуухан нээжээс охин очиж гараад зүсэж байгаа хгүй. Тэгээд юу ч хэлж чадахгүй. Тэгээд өөрөө бас хувийн хувийн юм ярьчих гал юм л да. Тэгэхээр бас нэг гараад зүсэн сорвтой хүмүүс тааралддаг. Тэгэл тэрний хандлагыг ярилцах хэрэг үүсэн амар том хань хэрэг мэдрэгддэг хгүй. Тэгээд сэтгэл зүйчдэр очиоч гээ хэлчих юм бол нөгөөх нь бас нэг тийм болохоор яг өөрөө яг надад үнэхээр тусламж хэрэгтэй байна гэж ойлгож хүлээж авсан үедээ бол очих хэрэгтэй юм байна. Тийм ерөнхийдөө тэгэл энэ асуудлууд дандаа л хүүхд настай холбогддог тий. Тэгэхээр бид нар өөрсдөө сайн эцэг байх хэрэгтэй, эцэг их байх хэрэгтэй байна тий. Сайн сургуу өмжүүлэгч байх хэрэгтэй байна. Тэгэл энэ дээр айгу санаа зовдөг штэ. Хүүхдийнхаа нөгөө нэг сэтгэл зүйн хэрэгцээг хангана гэдэг чи өөрөө материалын хэрэгцээг хангахаас айгу өдөө маш чухал юм байгаад байдаг тийм энийг хүн болгон ойлгож хамсарлаас аль гэж боддог. Хүүхдүүдтэй зөндөө уулздаг, ярилцдаг. Тэдний хамгийн гол нэг ярьдаг юм аав ээж завгүй бид нэр цаг гаргадгүй. Би ярилцмаар л байдаг. Ихтэй уцаа үзээ суудаг, скуал кино үзээ суудаг ч юм уу тийм ийм асуудлыг ярьдаг. Тэгэхээр хэрэв үнэхээр хүүхдтэй сэтгэл зүйн хувьд, материалын хувьд ингээд хэрэгцээг нь би хангаж чадахгүй гэдгийг хүн ухамсарлж ивэл би бол анхаасаа хүүхд гарах хэрэггүй л гэж боддог. Яа тэгэхээр одоо яг ингээд нийгэмд одоо яг сэтгэл зүйн хувьд одоо дутуу тий дутуу мэдрэмжтэй ингээд гараа зүсдэг, арх хэтрүүлгийг хэрэглэдэг, уур хүнд хөмлөө гараж чаддаг ийм олон хүмүүс тий бид нэр үйлдвэрлэхэд хэрэгтэй юм уу, хэрэггүй юм уу гэдэгтэр залуучуудыг ер нь хүүхдтэй ол ийж байгаа хүмүүсийг айгуур сууртай бодосоо гэж үздэг. Бодосоо гэж маш их боддог тий тэр тухайга ер нь эрин тойрныхон хүмүүстэй л болох яриа л танилал ойлгуулахыг хичээдэг. Тэгээ өөрийнхөө амьдралаар ч гэсэн бас ерөнхийдөө харуулахыг ч гэсэн их хүсэх үстдэг. Тэнгүүд харилцааны залуучуудын одоо орчин үеийн харилцаа ер нь бол маш хөнгөн болж байгаа юм. Одоо гэрлэлт ч юм бараг л үе өнгөрүүлөө гэдэг зүйл юм уу. Тэгээд яг ер нь бас л үе тэнгэрийнхээ төвшөнд харахад яг энэ хүнтэй насаараа хамт байх ч юм уу тийм миний амьдралыг одоо партнер бол чадахгүй гэж хахаасаа илүү ингээл нэг хөнгөн харилцаа нэнгүүд сурцсан баг ингээл амьдралаа бодож модод харьцаж байгаа хүнээс айд зовдөг ч юм уу тийм сэтгэл хайр маяг ангуут ёо гэж бодож байна тийм тийм тэгээд яг тийм хөнгөн харилцаанд бүгд ингээл сурцсан яг тэгэхээр чи илүү амхан штэ салж нилээл тийм энэ тал нь гэхдээ яг сэтгэл зүйн хувьдаа эрүүл бус надад санагдаад байгаа хгүй юу миний хувьд юм уу тэгэхээр яг яах хэрэгтэй юм бол ихгүй ер нь ингээд хүн тийм харилцааны дуршил дуршилч гэх юм уу тийм байдаг болов аа яах юм гэл дэлхий дайраал яг энэ асуудал чинь амар тулгамдсан байна л да тий Монгол барыг бас арай боломжийн төвшөнд байгаа ч юм аа гэхдээ гэр бүл салт чинь 4 дахин 5 дахин ихсэн байна штэ салж байгаа гэрэлж байгаа 4-5 өмнө нэг юм дэлхий ингээд салж байна тий тэр энэ бас одоо тулгамдсан л асуудал байна л да тэгээд одоо энийг одоо гол нь бас л ахаал нөгөө хүүхд наср ахаал орно тий. Магадгүй өөрөө аав ээж нь салцсан. Эсвэл аав ээж нь одоо хортой нөгөө харилцаатай тий. Ээж нь одоо гэртэй байдаг. Аав нь маш их харгуудаг. Одоо гэр бүлийн хүчрхийлэл өрнөд. Эсвэл гэр бүлд нөгөө эвтэй найрсаг харилцаа байхгүй нөгөө хуурамчийг түнжинтэй гэр бүлүүдтэй байдаг тийм хүүхдүүдээ бодоо салдуу ч юм уу тийм энэ гэр бүл магадгүй одоо иймэрхүү хөнгөн чиний хэлж байгаагаар хөнгөн юм олон партнер сольсон ч юм ийм харилцаанууд л магадгүй тийм гэр бүлээс гаралтай
хүүхдүүд байхыг бол үүсэхгүй яг. Яг тэгэхээр тэр хүмүүс гэр бүл гэдгийн одоо сайн сайхныг яг бүрэн утгаар нь өөрийнхөө биеэр амсаж үзээгүй байх боломжтой. Оо тэгэл тэгэл салчдаг штеп. Дахиад одоо миний эргэн тойронд эсвэл эргэн тойронд нь тиймэрхүү тийм гэр бүлийн харилцаатай хүмүүс их байсан байх боломжтой. Тэр салаал тэрнтэй суугаал тий ингээл амьдрал болж л штеп. Миний тэр тгсэн манаа байж тгсэн тэгэхэд яагаад болохгүй гэж гэдэг юм руу явчдаг. А тэгээд мэдээж гэр бүл чинь анхны эхний нэг жил бол хамгийн хэцүү байх гэж ярьдаг штеп. Гэр бүл гэрлэсний дараа яагаад тэгэхээр хоёр өөр орчинд 20 30 жил амьдэрсэн хүмүүс нэг гэрт орж ирээд магадгүй нөгөө гутлаа тайлаа тавхаас нь өртөл стресстэй шүү дээ. Нэг нь ингээд тавир шүүгэндээ хийдэг байтал нэгэд нь гутлаа ил гаргаад авчдаг. Нөгөө шүдний хаас айцэлтэй. Буцааж тавьдгүй шүд гараа угаахаар ус цацруулж угаадаг ч юм уу. Миний хувьд болохоор би төмс нөхрийг аахан тагсан гэсэн. Ямар амар төмс зузаа айлтгах ингээд. Гих мэдтэй энэ жижиг зөндөө олон асуудалтай. Тэгэхээр нөгөө нэг эрүүл сэтгэцтэй хүмүүс сэтгэл зүйтэй хүмүүс бол энэ хүмүүсийг хүлэн зөвшөөрөөд ойлгоод тасн зохицоод жижиг сажиг асуудлыг бол хүлэн зөвшөөрөөд цаашаа илүү том те гэр бүл амьдрал одоо үр хөвгөж үед энэ цаашдаа зорилгоо төлөө явах хэрэгтэй. Тэгэхээр нөгөө ахаал тасн зохицох асуудлууд байна те. Тэгэхээр хугацаа их орно. Нэний хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Хүний нөгөө нэг гэм нүгэлтэн хам тайрлгээ Достоевский гоё үг гэдэг те. Тэгэхээр тэгэж хайртай гэж юунд нь тэгвэл хайртай болсон тий. Дахиад бодох хэрэгтэй шүү дээ. Тэгээд тэр хайртай бол хайртай хүнийхээ буруу зуршилтай тий бодвол эвлэрэд болохгүй л одоо засдаг ч юм уу ингээд. Ингээд миний хүлийн зөвшөөрөөд тавсан цагт бол гэр бүлийн асуудал бол эргээ шийдвэрлэх боломжтой. Тэгээд нөгөө стрессий чинь тайлх хоёр арга зам гэдэг байхгүй юу? Одоо нэг бол хүн яг нүүр тулдаг, нэг бол зүхтдэг. Тэгээ анхнаасаа нөгөө зүхтах ингээд байдлаар одоо сөрөг зүйл хандаад сурцсан хүн болохоор нэг асуудал гараад л одоо уулзаал хамт амьдраа байж итл нэг юм таалагдахгүй бол нөгөө нөгөө стрессээс зүхтдэг хариу урвал нь гараад өө болий салъя гэд иймэрхүү хариу урвалаар үзүүлээд энэ харилцаанд хандаад байдаг. Тийм учраас анхнаасаа л асуудалтай нүүр тулдаг тий. Учрыг нь олох гээд ингээд хичээдэг ингээд яв болох юм бол гэр бүлийн харилцаанд ер нь нийгэмтэйгээ найс нөхдөг харилцаанд ч гэсэн асуудал бол зөвөр эргээ шийдвэрлэх боломжтой. Нэрийн тойронд бас ингээд найс нөхдөд ингээд таньдаг хүмүүс ингээд байна бүтэндөө. Тэгэхээр тэр нь л ерөөсөөр таалагдахгүй юм гэл тий. Тэгдэг байхгүй. Тэгээд сонсоор тэр нь магадгүй айгу засах боломжтой ч юм уу тий байдаг. Тэгэхээр тэрийг хүлэн зөвшөөрөөд цаар тэр хүний цаана өөр юу байна гэд явах юм бол магадгүй тэгээ одоо харилцаа эрэг болох боломжтой байсан тохиолдол зөндөө харагддаг. Тэр асуудалтай нүүр толн ихэр нөгөө үнтэй бас аюу сайн ярилцах. Тийм, яг үнэ. Ярилцах шаардлагатай шүү дээ. За, тэгээ бас нөгөө нэг хилдэг байх хэрэгтэй. Хүмүүс хөвчлэн хилдэг үү? За гээд өнгөрүүлээлээд гэтэл нөгөөтх нь мэдээж нэг өдөр эзэн нэг өдөр тесэр дэлбэрч хаарч гарна тий. Тэгэн гутал нөгөө жижиг асуудал чинь айгүй том болдог. Том болоод магадгүй тэгээд асуудлыг шийдвэрлэх төгсөхтэй шатыг хийдэг. Тийм учраас жижиг гэлтгүй юм ярилцдаг байх хэрэгтэй. Би бас аюу хилдэг. Би ч одоо далтыг хардаг хүн бишээ. Тэгэхээр юу бодож санаж мэдэрч байгаа хилээч ээ тий. Би бол хэлэхгүй бол ойлгохгүй. Зарим хүмүүс л хоо ингэдэг. Хүчнөө одоо ингэж найзалж чая. Яагаад чи намайг ойлгохгүй юм? Яагаад мэдэхгүй байгаа юм? Би чинь тийм л дуртай шүү дээ. Би мэдэхгүй шүү дээ тий. Хүнээс дур сонирхол хүсэл чинь тий. Баян өөрчлөгчтэй тий. Одоо би өөрөө гэж гисэн бодвол би 10 жилийн өмнө нэг юм дуртай байсан байли. Одоо болоход дургуйч болсон байна шүү дээ. Тийм учраас ер нь өөрийгөө илэрхийлж явах хэрэгтэй. Нөгөө төл нь бас сонсож явах хэрэгтэй. Харилцан ярилцаж явах хэрэгтэй. Түүнийг бол асууж шийдвэрлэх нэ. Одоо ингэж хүмүүсийн эрэг сөрөг мэдрэмжээ ер нь илэрхийлээд ер нь ялангуяа урлаг талихан одоо хөгжим ч юм уу шүлэг илэрхийлдэг гэдгийгсэн. Тэгэхээр хүн болгоогүйгээ тийх боломжгүй. Тэгэхээр урлагийн ямар нэг тийм нюанс юм урлагийн тэр нэг тийм философи нэг хүнд аягүй тийм эрэг нөлөө үзүүлдэг юм шиг надад санагдаж байна. Ер нь бол тэр нь ойлгомжтой. Тэгэхээр урлагаар яаж сэтгэл тасах тэр урлагтай холбоотой зүй болон урлагийн холбоо та тайлбарлаж өгөөч. Ерөнхийдөө урлаг гэдэг өөрөө universal утгатай тий.
заавал тэрэнд хэл яриа хэрэггүй те. Бид нэр дэлхий дээр одоо ингээд бүх амьдарч байгаа хүнд нэг аяыг сонсохгүй тэр хүн өөрийнхөө одоо ойлголт төсөөлөлөөр тэрийг хүлээж авна. Заавал хэл одоо энэ ийм юмний тухай аяшгүй гэж ярих шаардлагагүй. Уран зургийг ч гэсэн хараа те. Зарим нь өөр өөр төвшөнд ойлгох хэрэгтэй ш. Тэрийг ямар нэгэн байдлаар хүн ойлгодог. Ийм учраас урлагийн нөгөө өөрийнх нь ийм хүртээмжтэй хүн болгонд ойлгогддог ийм чанар бол одоо маш агуултаа. Тийм учраас заавал одоо ярихгүйгээр урлагийг бол бид нөгөө сэтгэл засалтаа сэргэлдэг. Зарим одоо чи түрүү хэлсэн нөгөө аюулгүй өндөр хаан хэрэм бодо хүмүүс босгодог. Энийг бол сэтгэл зүйн хамгаалалт гэж ярьдаг. Зөвлөгөө авах гэж байгаа хүн ороод авах гэж байгаа хэрнээл аюу хамгаалт хийдэг. Өө гайгүй дээ. Өө мэдгүй. Тэр тухай сайн мэдгүй. Би өөрөө гайгүй л дээ гэдэг ч юм уу тий. Тэгсэн хэрнээ тэр хүнд тусламж авах хэрэгцээ байгаад байдаг тий. Тэгэхээр иймэрхүү одоо хамгаалт ихтэй өөрийгөө одоо үгээр илэрхийлэх боломж багтай хүмүүст бол урлагийн одоо сэтгэл заслын арга төрөлтийг хэрэглэхэд бол нөгөө маш өндөр үр дүнтэй. Тэгээд жишээлбэл зураг зурулах тий. Одоо мэдээж олон төрлийн арга техникийг хэрэглэн яг зааврын дагуу зураг зурулах, хөгжим сонсох, төсөлийн жилдүүдэд mindfulness гэж их гоё юм гарч ирж байна. Зингийн одоо тэр хөдөлмжлсэн тийм. Тэгэхээр энэ арга төрлүүдийг хэрэглэхэд бол маш өндөр үр дүнтэй байдаг. Тэгээд яагаад юугаараа илүү байдаг вэ гэхээр нөгөө далд тухамсарт байгаа асуудлыг тэр урлагийн одоо сэтгэл зүйн үед хүмүүс өөрийн мэдлэгээр ил гаргаж ирдэг. Жишээлбэл зураг дээр тий би зүгээр гэсэн хэрнээ зураг зураулаад ингээд ярилцаад үцгээд өөрөө хүн тэр хүн магадгүй тэр асуудлыг мэдхгүй байж болно тий. Гэхдээ л надад ямар нэг юм болохгүй байна. А гэхдээ л тэр зураас ч юм уу хараад аа нэрээ би нэг хүүхэд наснаа ингэж исэн. Оо би энэ дээр энийг харсан ч надад ийм санагтлаа тий. Тэгэхээр өөрийгөө ч олж мэдхгүй байсан юм а. Урлаар дамжуулаад харах боломжийг олгох. Тэрүүгээр л айгүй гайхамшигтай. Тэгэд асуудлаа мэдсэн хүн бод нөгөө гарц шийдлээ хайж эхэлдэг. Тийм учраас нөгөө сэтгэл засал гэдэг бол өөрөө нөгөө хүнд зааварлах биш. Асуудлыг нь одоо илрүүлэхэд тусалдаг, чиглүүлдэг тийм одоо эмчилгээ байдаг. Тэгэхээр одоо урлын гайхамшиг нь тэндээ л байна да. Урлын сэтгэл засалтай холбоотой одоо ямар ивент юм уулзал цуглаанд очиж болох вэ? Ерөөхдөө миний хувьд болохоор сүүлийн хэдэн цөөхөн жил ч гэсэн бас энэ урлагийн сэтгэл зүйн аюу сонирхоод бас явж байна. Тэгээд манай одоо байгууллага болохоор урлагийн сэтгэл зүйн судлалын үндэсний төвтэй нэртэй байгууллага. Тэгээд манайх нэлээ олон төрлийн үйл ажиллагаануудыг эхлээд байна. Жирэмсэн төрсэн ээжүүдэд сэтгэл хөдлөлийн тухай төрсний дараа сэтгэл хөдлөл гэж юу юм яагаад мэдэх ёстой юм те? Яагаад гэвэл сэтгэл хөдлөлтэй ээжүүдийн хүүхдүүд нь өөрөө даагаад сэтгэл зүйн байдал нь дутуу байдаг өсч гээд байдаг. Тийм учраас энийг айгүй анхааруулах одоо зааж өгөх сонирхолтой ийм бас үйл ажиллагаа байна. Дээрээс нь хавтартай хүмүүс, хавтыг даван тулж байгаа хүмүүс урлагийн сэтгэл зүйн өөр айгүй өндөр үр дүнтэйгээд одоо хэд маш олон судалгаанууд байна. Тэгээ үүн дээр үндэслээд бас ийм хавтартай хүмүүс болон түүний ар гэрийнхэн зориулсан арт терапи өдрлөгийг хийж гээд дээрээс нь хүүхдүүдэд зориулсан яг түрүүний хэлсэн би хин бэ те өсөр нас чи хамгийн чухал гэж ярьдаг ш те өсөр насны хүн зориулсан би хин бэ сэтгэл хөдлөл уура яаж гарах гэдэгчлүүлэх хэрэгтэй те хүмүүстэй яаж харилцвал зүгээр ээдийн те одоо үе тэнгийнхэн чинь чамаг дэрэл хийдэвэл би яах хэв те тэр хүүхдийг одоо наваг дэрэлхлэгээд би очиод ахад зодтууч гэдэг юм те энэ бол аюу түгэмэл хэцүү асуултууд зарим аав ээжүүд болохоор чамаг цогс юм чинь очоод зодохгүй тий. Зарим нь болохоор тэгж найцаа зодож болохгүй шүү дээ. Тэнд очиж зөрчилдөд байгаа байхгүй. Нэгэн зодоод байдаг нөгөөт нь болохгүй шүү дээ. Тэгэхээр энэ тохиол бас ярилцдаг. Тий. Дөрөв дагийн юм байна. Тэгээд бас уу гашиг даван тулж байгаа хүүхдүүдэд томчуудад зориулсан бид нар бас өдрөлгийг хийдэг. Яагаад тэгэхээр бүгдийн нас багах тусмаа нөгөө сэтгэл зүйн гэмтэл олж үлдэхэд байдаг. Насан турш хайна тий. Тэр тухайн үед яг тийм тохиолдсон юм асуудал байвал тэр тухайн бид нар бас ярилцдаг урлын сэтгэл зүйл хэрэгэлдэг. Аа тэгээ бас ахмад настай тэтгэврийн хүмүүст зориулсан амьдралын чанарыг дээшлүүлэх ийм зорилготой бас өдрлгүүд зохион байгуулж байна ерөөхдөө. Ерөөхдөө хэрэгцээ шаардлагууд маш өндөр байна. Аа гэхдээ яг шинэ болохоор хүмүүс бас нэг жоон танил биш вэ те. Гэхдээ яг удахгүй сайн мэддэг болох байх уу гэж бодож байна.
Өдөрлөгүүдийн талаарх мэдээллүүдийг хаанаас авчлаа? Төрхийн талаарх мэдээллийг манай пэйж хуцаага. Mongolian National Art Therapy Center гэдэг Facebook пэйжээр авч болно. Энд болохоор ивентүүдэд тавьсан байгаа. Тэгээ бас имлэгний мэрэгчнүүдэд зориулаад бас өрхийн сэтгэл засалын арга техникээр чадварчлах гэсэн сургалтыг бас хийх 31-ээс хийх гэж байж байна. Тэгэхээр яагаад гэвэл нөгөө аюу олон эмгүүд бас арт терапи гэдгийг арив мэддэг болоод өрөө аюу олон өрөөнд нэгээд байгаа. Тийм учраас тэнд байгаа хүмүүсийг суралцуулах, чадварчлах тий. Нөгөө олон арга техник хэрэгэлт болоход нь туслах зорилготой юм ивэнтүүд хийж байна уу? Аа. Гоё юм яа. Юурнал подкаст хүн заавал энэ подкаст дээр юурн хүмүүс өөр өөртэй аюу анхаардаг. Одоо өөрийгөө хайрлах гэж ярьдэн шүү дээ хүмүүс ингэ. Би яг өөрийгөө хайрлчмаар л байдیں۔ Гэтэ яаж хайрлахаа мэдэхгүй хайрна гэж юм. Хамгийн гол нь өөрийнхөө сэтгэл зүг аюу бодох хэрэгтэй. Тэмцэлтэй байвал тэрийг яаж засалруулах вэ? Өөр хинний амьдралд хор хөрөхгүй байх уу гэдэг дээрс л өөрийгөө хайрлах хайр эхлэх болов гэж бодож байгаа. Амар олон хүмүүсийг их олон хүмүүсийг өөрийгөө хайрласаа тэгээд гараа битээсээ тий өөрөө битгий хинтээсээ тэгээд олон гоё харилцаа гоё хайрыг мэдрэхэд бол бас өөртөө ч гэсэн үлдсэн тэр гэмтлийг одоо засахад сэтгэл зүйчээс мэрэгчлийн үнэ тосломж агаасаа гэж яг хүсэж юм. Хаан тий өөрийгөө хүнийг хайрлна гэж хүмүүс их боддог тий тэгэхээр хүнийг хайрлах хайр бол өөрийгөө хайрлахаас эхэлдэг. Өөрийгөө хайрлах сураагүй хүн бол мэдээж бусдыг хайрлах чадахгүй тий. Тэгэхээр би явах залууч та зүгээр нэг л юм амир хүлхийг бас хүсдэг тий. Тэгээ үүгээр энэ боломжийг ашиглаад нэлийг гэж бодлоо. Энэ нөгөө өөрийгөө хайрлах хайр бол нөгөө өөрийгөө тань мэдхэс эхэлдэг. Өсөр наснд айгүйх тань мэдэх процесс явагддаг шүү дээ. Би хин би ямар мэдрэлтэй болох вэ? А тэгж явж байгаа нэг мэдгээ дахин 20 30 ч юм уу гэдэг 40 хүрсэн байдаг тий. Тэгэхээр энэ үедээ бид нэр ахаад өөрийгөө тань мэдъя. Өөрийгөө ахин үнэлэх хэрэгтэй байдаг. Би юу хий тий. Би хүн туртай. Миний үнэ зүйл үе гэд ингээд дахиад бодох нь өсөр насаас ахаад өөр болсон байдаг аахгүй. Тэгэхээр өөрийгөө өөртөө дахин үнэлт хийгээч. Тэрнийхээ үндсэн дээр миний амьдрал чинь айгүй богинохан шүү дээ. Тийм учраас хэрвээ одоо дуртай амьныхаа төлөө илүү цаг хугацаа зарцуулдаг тий хэрэггүй хортой харилцаг ч юм уу шууд одоо орхиж тэрнээс салт сураач гэдэг өсөлж байхгүй л хүмүүс би тэгж болохгүй шүү дээ. Би тэр гомдооч шүү дээ гэдэг ч юм ийм байдлаар аюун юмтай зуралдах дуртай байгаад юм шиг санагдсаа. Тэгэхээр заримдаа ингээд хүсгүй байгаа юм хайц сураач, хүсгүй юм даа үгүй гэж хэл сураач тий. Тэг өөрийнхөө үнэхээр одоо хүсэж байгаа, сонирхож байгаа ажил мэргэжилч юм тэрийгэ хийгээч гэдгийг хэлмээр. Ирэн дөрөс амар тийм мэдэрдэг. Би өгөн ийм хүн байхгүй, би ийм дуртай л ингээд энэ ажил хийгээл тий. Ингээд ихсээр нэг ингээд фэйсбүүкэн дээр ингээд амар ингээд ажил төрөлтөө гомдоол тий. Бага амьдралдаа хатраалч юм тий. Ийм хүм айгүй харагддаг. Тэгээ ягаад өөрчлөж чалахгүй тий. Заримдаа ингээд зоригтой ингээд өөрчлөлтч юм хүнд амар уу шин мэдрэмжийг, шинэ амьдралын амтыг мэдрүүлдэг тийм учраас ингээд өөртөө бодлоо зоригтой бас заримдаа эргэлтийг хийгээч тий. Шийдвэрийг гаргаач гэж хэлсмээр. Тэрний дараа магадгүй амьдралыг арай өөр өөр гэрэлтэй өнгөтэйгээр харах байхаа л гэж найдаж байна. Зурагтай ах хэрэгтэй шүү дээ. За одоо тийм л подкастыг өндөрлөе. Тэгээд миний уриалгыг хүлээж авсан маш баярлалаа. Би яг удаан бодож бодожоод асуусан. Тийм үү за ямар ч байсан уриалгыг нь шууд хүлээж авах нь тодорхой байсан. Тийм баярлалаа ямар ч байсан. Ярилцсад бол үнэхээр таатай байлаа. Баярлалаа. Ингээд дараагийн дугаар хүртэл баяртай. За баяртай.